Монгол Улсын ерөнхий сайд засгийн газар огцор гэдэг талбай дээр жагсаал болохын өмнө дотоодын цэргийн командлагч Чингис энэ жагсаалыг санхүүжүүлсэн юм шиг ийм ноцтой мэдэгдэл олон нийтэд хэлэлцсэн. Би бол бүр гайхаж зочиж одоо хүлээж авсан. За тэгээд энэ чинь бараг нөгөө төрийн эргэлт маягийн мэдэгдэл хэлж байгаа байхгүй юу? Нөгөө бусад улс орнууд цэргийн эргэлт болдог үстэй. Африкийн улс орнуудад болдог тийм төвшний мэдээлэл хийсэн байхгүй юу? За би бол итгээгүй. Тэ. За энэ салбарын сайдаар ажиллаж ирсэн хүний хувьд за энэ Чингисгээ тэр генералыг бас нэг зам мөрийн ус зах цухаас мэдэх хүний хувьд би бол итгээгүй. За тэгтээ одоо бас ийм далд нууц одоо мэдээлэл байдаг юм байх та одоо юу болдго юм бол доо бодоо өнгөрсөн. За хэрвээ одоо тэр мэдээлэл үнэн бол одоо энэ хүн өдөө цагдаа өргөцсөн төрийн эргэлт хийх гэсэн гэл онцгцтой хэрэг штэ энэ чи бүр 20 жилийн ялтай хэрэг штэ. Ийм хүнд гинт хэрэгт хүнийг урагдахад яриа. За сайд бол мэдээж бас нөгөө далд нууц мэдээлэл хожуу сайд ч бас танилцдаг хүн биш шүү дээ. Тийм учраас одоо ерөнхий сайд нь ийм ноцтой мэдээлэл хийчихээр одоо сайд бол би бол одоо бас ингээл тийм бахах гэж шийдвэр гаргасан гэж ингэж ойлгоод байгаа юм. Тэгэхээр энэ би юу хэлэх гээд байна вөхөр? Энэ жагсаалыг саарамжуулах зорилгоор одоо юм улс төрийн зорилготой ийм мэдээлэл хийцэн. Тэгээ тэрийг нотлоод чадахгүй ингээд болсон бол одоо яах вэ гэдэг юмыг хүртэл одоо баг арай хөвөл бичих стан биш байгаа та гэж сая гинт энэ эрдэнэлт гүшүүн хөндөнгөт гинт бодоо авчихгүй. Тэ. Тэгээ чи генерал хүний бас зам мөр байна, нэр төр байна, үр хүүхэд нь байна. Тэгээ чинь энэ цагдаагийн байгууллагын дарга байсан юм шүү дээ. Би бол дотроо юу гэж хардсан гэхээр Чингис генерал бол Халтмаагийн Батулга гэдэг хүнийг эрүүгийн хэрэг үүсгэж баривчлах бодиттой үйлдэл хийсэн хуулийн байгууллагын цорын ганц дарга гэж харж авдаг нэг Баянгол зочдуудад Чингис дарга юу гэдэг вэ? Энэ үйл явдал. Тэгэхээр би бол энэ улс төрийн өшөө авсан гэж ойлгож байгаа. Энийг далимдуулж энэ хүнээс. Энэ бол одоо миний улс төрийн хардлага. Тийм учраас энэ хууль сахиулах байгууллагын энэ албан тушаалтнуудыг энэ улс төрчид бие биенээс өшөө авах юм хэрэгсэл болгож юм бити гараасаа гэж бодож байгаа. Хэрвээ ерөнхий сайд тийм төвчний мэдээлэл байгаа бол одоо тэр хүн бун гүйцэтгэх буюу улсын нууц задлсан хэрэгт орно. Яг юу болцсон? Юу яриад байгаа гэдэг. Тийм мэдээлэл байгаа бол шүү дээ. Тэгээд тэрийг олон нийтэд ярьсан бол улсын нууц задлах гэмт хэрэг энэ нөгөө талд нь. Эсвэл тэр хүн ял авах хэвээр. Тэгээ ийм ойлгомжгүй байд бити гаргаасаа гэж бас бодож байгаа.